сайн байцгаана уу? Түүхэн жимэр нэвтрүүлэг Хөвсгөл аймгийн Мөрөнгөөс 100 км, Хатгалаас 38 км зайтай орших Харуул занг жуулчны базаас тавхандээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Ой би ч нөгөө одоо чинь 60 мянган км явж байна. Хилээр 12 мянган км явж байна. Яг энийг бол зорж ирсэн. Тэр чи би 40 хоног мөрөөдж ирлээ шүү дээ. Тэр хавьч айгүй их шуугаад тагцсан. Тийм шүү дээ. Нэгдүгээр байрлалын хувьд яг далайхаа хэрэг дээр. Тийм. Одоо аюулгүй талаас гэх юм бол машин замынхаа Уртаа одоо нэг талд болчих жоохгүй. Тэгэхээр энэ амралтуудыг харахаар чинь машин зам хөндлөн гарах гээд хүүхэд байна. Дууж далаа руугаа орохгүй тий. Далаа руугаа ойрхон баймаар байдаг. Бас нэг идэж уух хэрэгцээтэй юм авах гэ байшин зам руугаа явуулдаг. Тэгээд ихээр эрсдэл өндөртэй байхгүй энэ чиглэл. Тэгээд зам зуур нь олон амралт байдаг учраас машины хөдөлгөөн маш их тэрвэр. Тэгээ хотод дотор байгаад байгаа юм уу? Гэр оролт байгаад байгаа юм. Мэдрэгдгүй тий. Энд бол тийм байхгүй. Яг нуурынхаа захад сайхан давлгаа сонсож байна. Тэгээ энэ өндөр иргэн нөрөө бас хайтайхан харуулцтай бүх орчин харагддаг. Тэгээ арагшигаа битүү ширэг боттой ойр зугаалыг эсвэл ийшээ гарч байна. Хөвсгөл далайн хөвөнд би хүүхэд насаа үдийчдээ хувь заяаны өрөөлөөр анх чамтай учирч билээ. Хос 4 артай байшин чамайг болцоод хүлээсэн хонгор багын дурсамжаа 150 хүнийг хүлээх хүчин чадалтай ресторан, 4 хүний ортой гэр, санах юмаа хамгийн тав тухтай нам гүм, амар амгалан орчны мэдрийг ивэл таавхан Харуул занг жуулчны базыг зарим ирээрээ. Яатай сайхан нутагт минь зүрхэн хайрын тодхон үлдээжтэй сайхан чамтайгаа хөдлөлцөн алхаад сарны доор болдог байжтэй нуурын мандал манантай. Монгол төрөд үнэхээр сайхан байна. Тэгээд Монголын Солонгос болохоор олон байшин баригдсан учраас юм хардах үзэгдэх үзэх зүйл нэгээд жоохон байдаг. Харин Монгол төрсөн чинь бүх зүйл ингээд хаах зүйлгүй маш сайхан байна. Тэгээд морь унаад бас ингээд энд ирээд явлаа их сайхан байна. Занг маш сайхан байна. Өөрөөсөө үнэхээр сайхан байна. Тэгээ хүн болон байгаль тий амьтдын хоорондын зохицолтойгоо гараад үнэхээр сайхан байна. Тэгээд Харуул занг энэ газар тэрээр бас их гоё надад дахиж ирэхийг хүсэж байна. Харуул занг жуулчдын бааз, бильярд, теннис, гар бомбог, сагсан бөмбөгийн талбайтай халуус дүүштэй. Яатай сайхан нутагт минь зүрхэн хайрын тодхон үлдээжтэй сайхан чамтайгаа